Эргэн та экспорт, импорт, бүтээгдэхүүн үйлчилгээ, менежментийн тогтолцооны тохирлын гэрчилгээний хүсэлтийг цахимаар хэрхэн гаргах вэ? Хэрэглэгч та СЭРТ Масам gov.mn сайтаар хандан дан системээр баталгаажуулж нэвтрэнэ. Үүний дараа үйлчилгээ цэсгийг дарж 8 төрлийн үйлчилгээнээс өөрт хамаарах үйлчилгээг сонгох юм. Жишээ нь, экспортын тохирлын гэрчилгээ үйлчилгээг сонгосноор доорх өргөдлийн маягт гарч ирнэ. Та өөрийн үйлчилгээ авах гэж буй салбарыг өргөдөл гаргагчийн төрлөөс иргэн болон байгууллагаас тохирохыг сонгоно. Үйлчлүүлэгч танд нэг зүйл сануулхад таны бөглөсөн мэдээллүүд тохирлын гэрчилгээн дээр бичигддэг тул бөглөсөн мэдээллээ сайн нягтлан цааш үргэлжлүүлнэ үү. Ингээд өргөдөл гаргагчийн мэдээлэл, худалдан авагчийн мэдээлэл талбарыг үнэн зөвөөр бөглөх бөгөөд нэхэмжлэх талбарыг алгасаж дэлгэцийн зүүн доод буланд байрлах хадгалах товчийг дарна. Үүний дараа бүтээгдэхүүн үйлчилгээний тодорхойлолт хэсэг харагдах бөгөөд бүтээгдэхүүн нэмэх товчийг дарж мэдээллийг бөглөх юм. Стандарт харах хэсэгт бүтээгдэхүүнтэй холбогдолтой стандартыг нэр, дугаараар хайж идэвхжүүлэн дэлгэцийн доод буланд байрлах сонгох товчийг дарна. Мөн лаборатори сонгох хэсэгт лабораторийн нэр, регистрийн дугаараар хайлт хийж сонгоно. Ингээд сойролт, туршилтын огноо, дугаар хэсгийг бөглөн хадгалах товчийг дарж цааш үргэлжлүүлнэ. Дараагийн хэсэгт үйлчилгээнээс хамаарч бүрдүүлэх шаардлагатай материалуудыг оруулах бөгөөд файлын нэр болон PDF, JPG өргөтгөлтэй файлуудыг нэг бүрчлэн бүгдийг оруулж хадгална. Хадгалсан файлуудаас хамааралтайг сонгох товчийг дарж хавсаргана. Хэрэглэгч танд нэг зүйл анхааруулхад нэг файлыг нэг удаа л оруулна. Ингээд өргөдөл илгээх товчийг дарснаар таны өргөдлийг стандарт хэмжил зүйн газар хүлээн авах юм. Үйлчлүүлэгч танд анхааруулхад дэлгэцийн зүүн доод буланд байрлах товч дээр дарж миний хүсэлт цэсгийг сонгосноор таны гаргасан хүсэлтүүдийн шийдвэрлэлт ямар шатандаа явааг харах боломжтой.